спортын яамнаас батлсан хөтөлбөрийн дагуу 2016 оны 4 5 дугаар сард 1 2 дугаар хорооны ахмад насны үрдчлэн сэргийлэх үйлчилгээг хийх ёстой байсан ч за томоо томоотус төвчний тархалт эрүүл мэндийн төвийн маглан итгэмжлийн хугацааг сунгах Улаанбархан өвчний дэгдэлтийн хүрээнд гарсан сайдын тогтоол зэргээс цаг үеийн хит хитэн шалтгаанаар хойшлогдсон байна. Тиймээс хагас жилийн тайлангаас өмнө төлөвлөгөөт ажиллагаа хийх шаардлагатай болж үрдчлэн сэргийлэх үйлчилгээг явуулжээ. Хагас жилийн тайлан мэдээ одоо 6 сарын 30-наар бол гараад талбарлах газарт хөргүүлэх ёстой. Энэ ажил одоо хоцорсны болоос би бүх хүмүүстээ үүрэг өгөөд энэ ажлаа хийжж одоо тайлан мэдээ өгөх ёстой гэж үүрэг өгсөний дагуу сая одоо 2 дугаар хороон дээр 1-р хороон дээр очиж урдчилан сэргийлт хөдөлгөөн хийж одоо төлөвлөгөөт ажлаа хийсэн. Тэгээ энэ ажлыг маань одоо ямар нэгэн байдлаар сонгуулийн үеэр одоо төлөвлөгөөт ажил биш зүгээр сонгуулийн одоо шоу мэтэр хин нэг нэр төвчтэй холбож ингэж цагдаад одоо ямар нэгэн байгууллага мэдэгдэл өгсөн юм байна. Иргэд сандсан гэж тэгж юм л да. Тэгээ энэ бол харамсаж байна. Эмнэлгийн байгууллагын ажил бол өөрө тасралтгүй байх хэвээр. Бид нар анхдах шатныхаа үр хөдөлмөрийн төв мэрэгжил 100% удирдлагаар хангаж ажиллах хэвээр. Эрүүл мэндийн хуулийнхаа дагуу хийж байгаа хөтөлбөрийнхаа дагуу хийж байгаа ажлаа. Эмч эмнэлгийн салбарын ажилчны ажил иргэдийнхээ эрүүл мэндийг хамгаалах үйлсийг үүсгэсэн явдалд харамсаж байгаагаа хан улд дүүргийн эрүүл мэндийн төвөөс ийхүү илэрхийллээ. Өөрөөр хэлбэл энэхүү үзлэгтээ нэр холбогдоод байгаа хан улд дүүргийн засаг дарга улсын хурлын 55 дугаар тойрогт нэр дэвшигч Ган Хуйг нь өөрийн эрх мэдлээ уруулан сонгуулийн сурталчилгаанда дүүргийн эрүүл мэндийн төвийн сонгогчдын саналыг татахын тулд ашигласан зүйл огт байхгүй болохыг мэдгдлээ.